улсын их хурлд орж ирсэн шинэ гишүүд их зөв хандлагатай ийм Монголын нийгэмд тулгараад байгаа суурь одоо салбарын тогтолцооны зөв асуудлуудыг барьж авч одоо шийдэх оролдлого гаргаж байна. Энэ бол маш зөв. Маш зөв. Тэр хүмүүс буруу юм хийж болно. Буруу юм ярьж ээж болно. Хамаагүй. Хүн болгон зөв юм ярьж хүн болгон зөв юм хизээж хийдэггүй. Одоо миний ярьж байгаа зүйл ч гэсэн зөндөө алдаатай юм. Зөндөө л байгаа. Хүн болгон 10 хуруу тэгш биш тийм үү? Гэхдээ олуулаа хэлэлцвэл буруугүй. Олуулаа хэлэлцэж олон шүүлтүүрээр оруулж ирж гаргасан зүйл бол зөндөө одоо хэрэгцээ шаардлагатай юутай байдаг. За тийм учраас бид нар энэн дээр хандах хэрэгтэй. Энэ их хурлын гишүүд, шинэ гишүүд. За тэр Дамдын нэм гишүүн, Хас суурин гаан хоёрыг, за тэр Учрал гишүүн, шинэ орж ирж байгаа, за Ундрам гишүүн бүгдөө одоо манай Чин бүрэн гишүүн. Жишээлбэл Чин бүрэн гишүүн одоо 2-3 эмч гишүүд ингээд улсын хурлд одоо мэргэжлийн салбараас тэр салбарын мэдлэгтэй хүмүүс орж ирж байна. Одоо батлагдж байгаа хуулиудын чанар нь сайжрна. Тэр хүмүүс чинь зовлонгийн мэдэх учраас. Тэгэхээр эрүүл боловсролын салбарт одоо ажилдаг, өөрснөө их сургуулийн профессор хийжсэн, багш хийжсэн, энэ чиглэлээр ажилдаг бас юм мэддэг хүмүүс орж ирсэн байна. Энэ сайн хэрэг. Тэгэхээр энэнийг бид нар энэ хүмүүс тэнийг юм ярьлаа гэж ярих ерөөсөө биш. Одоо тэр Кембрижийн хөтөлбөрийн талаар юм яриад. Гэхдээ тэр хүмүүс санаачлаг гаргаад ажиллая гэж юм. Одоо тэр хүн намын Наранбаяр доктор энэ хүмүүс мэтгэлцээнд орё гэж юм. Зөв. Мэтгэлцээнд ороод энэ зүйлүүдээ сайн ярилцаад бид нар шийдлээ гаргаад явах хэрэгтэй.